Сайн байцгаана уу? Яг энэ видеог үзэж байгаа цаг мөчийн мэндийг хүргэе та бүхэндээ. Өөрийнхөө одоо нэгэн сонирхлын талаар бас ярья гэж бодож байна. Энэ маань юу вэ гэхээр essential oil-ны тухай байгаа. Aromatherapy буюу одоо түүний гол хэрэглүүр болох essential oil байгаа юм аа. Тэгээд ароматерапи маань ер нь бол нөгөө нэг урьдчилан сэргийлэх анагаах ухаан гээд ашиглагдаад өдөр тутамдаа би одоо эд эсээ дэмжих зүйл байгаа юм. Тэгээд яг сүүлийн үед бол монголчууд бидний дунд болохоор амин тос хэмээх энэхүү одоо essential oil хэмээх зүйлээр маш их танигдаад байгаа л даа. Миний хувьд гэх юм бол одоо 2 жилийн өмнөөс одоо essential oil-ыг маш их сонирхон судалж хэрэглээд одоогийн байдлаар бол яг aromatherapist буюу одоо энэ арома oil-уудыг одоо маш сайн судлах тийм шалгалтын нэгдүгээр түвшнийг бас давсан байгаа. За, одоо яг энд одоо яг харагдаж байгаа энэ тоснууд маань яг өөр өөрсдийн гэсэн увдистай, шингэн, үнэртэй, зарим нэгэн тоснууд маань шатамхай, за мөн маш агаарт маш сайн дэгдэмхий шинж чанартай ийм тоснууд байгаа. Тухайн одоо яг ургамал, одоо байгалийн одоо тэр цэцэг жимс тэр бүх зүйлийн яг амин судал болсон тэрхүү одоо ингээд жишээлбэл навчны дээр ийм судал гардаг байдаг шдээ тий. Яг тэрхүү тэр доор нь нуугдаж байдаг маш бага хэмжээтэй тэр үнэртэй тосноос гаргаж авсан зүйл байгаа юм аа. Жишээлбэл одоо энэ frankincense гэдэг энэ тос маань гэх юм бол одоо нэг давирхааны модны давирхаанаас гаргаж авсан essential oil байгаа. Boswellia хэмээх одоо тэрхүү модны давирхаанаас гаргаж авдаг essential oil байгаа юм. Хүний одоо арьсанд маш сайн нөлөө үзүүлдэг. Арьсны гүнд одоо нэвтэрсэн орж одоо чийгшил үзүүлэх, за мөн үрчлээг одоо багасгах гээд тэ арьсанд бол маш сайн тийм тоснуудын нэгэнд бас тооцогддог. Гэх мэтчлэн одоо энэ essential oil маань их олон өргөн одоо хэрэглээтэй, олон хэрэглээтэй байдаг юм аа. Тэгээд миний одоо хэрэглэдэг энэхүү брэнд маань гэх юм бол Young Living хэмээх ийм Америкийн нэгдсэн улсын брэнд байгаа. Энэхүү компани Америкийн нэгдсэн улсын Юта мужид төв компани байрладаг эмчилгээний дээд түвшний амин тос үйлдвэрлэдэг компани байгаа. 1994 онд байгуулагдаад одоо энэ жил 25 жилийн аваагаа угтаж байгаа. Бас Essential Oil-ийнхоо компаниуд дундаа ер нь бол удаан жилийн түүхтэй компани байгаа. Өмнөд Америк болон Хойд Америк, Ази, Австрали, Европын орнуудад яг өөрсдийн гэсэн тариалангийн талбайтай. За мөн тариалангийн талбайныхаа яг хажууд нь бас Essential Oil үйлдвэрлэдэг үйлдвэрүүдтэй байгаа. Тэгэхээр одоо илүү одоо нэг бас чанартай одоо essential oil-ыг бас үйлдвэрлэх боломжтой гэж миний хувьд үзэж байгаа. За, тэгээд маш их баярлалаа. Өнөөдрийн видео ингээд өндөрлөё. Баяртай. It's been 24 hours, I need more hours with you. You spent the weekend getting even. Oh. We spent the late nights making things right between us. But now it's all good, babe. Roll that backward, babe, and pay me close. 'Cause girls like you run around with guys like me till sundown. When I come through, I need a girl like you, yeah. Girls like you love fun and let me too. I want when I come through, I need a girl like you, yeah. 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 I need a girl like you, yeah. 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 I need a girl like you. I spent last night on the last flight to you. We took a whole day up, trying to get way up, ooh. We spent the daylight trying to make things right between us.